Сая ингээд дөрөв лав байсан шүү. 40 насных юм уу? Оо тэгвэл яг уу. Тэгсэн чинь аль үшээ? Хэд нас билээ? Насаа хэлэхгүй. Нууна гэдэг байхгүй юу? Байж байгаарай. Эрдээ айцсан, эрдээ айцсан. Эрдээ энэ зогсож. За. Алс хол Америк орноос Отгоо минь төрсөн өдрөө хийж байгаа дөрвөн охиндоо зориулж энэхүү тортыг илгээжээ. Баярлалаа. Happy birthday. Happy birthday гэдэг. Тэгээ төрсөн өдрөө за дуулъя. За эхлээрэй. Happy birthday to you. Чанга дуулаарай. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, Happy birthday to you. Хүлээгээрэй хүслээ ширнээрэй. За, маш баярлалаа. Баярлалаа. Хайртай шүү. Алс Америкт оронд амьдарч байгаа Эми найздаа маш баярлалаа. Бид нар бас эрүүл их аз жаргал хүсье. Баярлалаа. Маш баярлалаа. Аз жаргал. За тэгээ төрсөн өдрөө хийж байгаа дөрвөн найздаа энэ хорвоогийн хамгийн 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 сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Хайртай шүү найзууд нь, хайртай шүү. Отгоодоо хайртай шүү. Сюрприз байлаа. Гэнэтийн сюрприз байлаа. Баярлалаа. Маш их баярлалаа. За, энэ хүүхнийхээс аваарай. Одоо энэ эднэрийг авчихлаа. Отгоодоо маш их баярлалаа. Эрүүл их аз жаргал сайн сайхан хүсэн өрөө. Ингээ хатан болчих гэж гэж. Сюрприз байлаа. Маш их баярлалаа. Отгоо. Энэ бол гоё сэтгэл шүү. Айгүй гоё. Баярлалаа. Ямар хөөрхөн. Энэ новхгүй юм. Наад чинь нэг эрэндээ болчих. Нэг чаад ингээд л барьчих. Баярлалаа, Отгоо. Сюрприз байлаа. Хайртай шүү. За өөрөө. За, маш баярлалаа. Баярлалаа. Алс холоос бидэнд гоё мэндчилгээ дамжуулсанд их баярлж байна найздаа. Гэнэтийн сюрприз байлаа. Гэнэтийнх байлаа. За, дөрвөн найз нь маш Дөрвөн найз баярлалаа. нь маш их баярлж байна, Отгоо. Хайртай шүү. Баярлалаа. Маш баярлалаа. Дээгэндээ маш баярлалаа. Баярлаад уйлах нэ хуслаа. Арын албыг хариуцаад явж байгаа байхгүй юу? Ажил өөр ажил болгоод явж байгаа. Ирж байгаа. Чи маш юу. Дээгийн дүү найзад нь маш их баярлалаа. За, баярлалаа. За, чихэр михрнээс долоо. Баярлалаа. За баярлалаа. Чи тэрийг авдаа. Баярлалаа, Эми. Одоо баярлалаа. Хайртай шүү. Найздаа охиндоо баярлалаа. Наа чи манай охин байхгүй юу? Тийм. За. Сайн сайхныг хүсье. Баярлалаа. Сайн уу? Сайн сайхан бэлэг явуулсан баярлалаа. За, гоё охидууд гэсэндээ дандаа ягаан ягаанаар ширээцсэн. Ерөншөрөө минь төр. Баярлалаа. Тэр. За, ингээд 15 хүүхэн ингээд төрсөн өдрөө хийж байна. Гоё юм. Ингээд төгсөлтийн ямар ч ангийн хамаагүй. Манайх заавал юм ангиар биш. Дандаа завхных. Хангас яв. Гоё юм. Зүгээр яг ангиараа цуглардаггүй юм тий. Тийм, 15 хүн ерөөсөө нэг нь жоохон завгүй болчоод ирж чадаагүй. Тэгээд 15 болоод цугларлаа. Чи хувцсыг харж байгаа сте. Хар цагаанаар Аа, dress code. Dress code нь одоо ийм байна. Тэнд нэг л яг Чихрийн черэг байна уу да юм саармагжуулж. Нөгөө нэг юу та? Ингээ манайхан чи ингээ дандаа ингэж явдаг юм. Цуглардаг. Отгоогийн бие төлөөлөгчид баярлалаа. Айгуу хариуцлагатай охин байна. Охин. Тийм. Тэгээд нэг тонн кола, 10 тонн чихрээр мялаа. Миний бол авах юм байсан. Бүгд эдэд болчлаа. Үлдсэн юмаа барьсан байна. Явъя. За, энэ чинь нам гүм гоё газар байт юм байна. Бид нар л жоохон шуг болчихлоо. Гоё газар байт. За, ийм гоё газар байдаг юм байна шүү.. Надад таван хэлсэн байна. Уул нь тийм сүсэд байгаа юм. Тэр. Тэгээ өндөр болсон байгаа шүү. Яасан юм бэ? 1982 онд 18 бүлэг Завхан аймгийн 24 сумаас хурж ирж 304 сурагч ижилхэн зогсож нөхөрлөж өдий хүрч байгаа юм аа. Тэгээ энэ дотроосоо охидууд маань өнөөдөр сайхан одоо бие зөв авч явж байна. Эрүүл байхын төлөө бие биендээ бас аягүй сайхан тийм сургамжилж байна, үлгэр дуурайл болж байна, манлайлж байна. Аа тэгээд энэ чигээрээ бид нар эрүүл бас байж гин гэдэгтээ итгэлтэй байгаа. За өнөөдөр бидний төрсөн өдөр болж байна. За манай найз Оюунаа, за Үүрийн Туяа, эмч, доктор найз. За Эрдэнэцэцэг манай 10 жилийн манай ангийн найз. За бид нар болохоор 8 ангийн 1982 онд төгссөн Завхан аймгийн Улаастай хотын 8 8 8 ангийн одоо энэ олон юу ангиудаас бүрдсэн найзууд байхгүй юу. Тэгээ бид нар чинь ингээд юу яана бүгдээрээ гоё төрсөн өдрөө хамтарч тэмдэглэнэ, аялна, гадаад дотоодын аяллуудыг хийнэ. За тэгээ аялын групптэй бас бид нар. Тэгээ бид нар чинь бас маш ингээ гоё нийгэмд бас нэг гоё үр нөлөөтэй ажил хийчих юмсан гэж бас их ярилцдаг. Бие биендээ бас дэмждэг, тусалдаг. Тийм гоё найз нөхдүүд. За тэгээд одоо бид нар нас маань ингээд одоо юу гэдгийг те жоохон явсан ч гэсэн яг цоглог одоо ингээ гоё хэвээрээ ингээ бүгдээрээ гоё байцгааж байгаа. За тэгээ бидний төрсөн өдөрт хүрэлцэн ирсэн найз нартаа маш их баярлалаа. За бидний төрсөн өдөрт ингээ нөгөө алс холын Америк орноос за Эми найз, Отгоо найз бид нарт зориулж ингээ нөгөө одоо бялуу тийм ээ төрсөн өдрийн бялуу авчирч өгч нэг дээгийн найзаараа хүргэж өгөөд бидний баярлуулсанд маш их баярлалаа найздаа. 10 жилийн сургууль гэдэг бол үнэхээр гэхийн нандин үе байдаг. Энэ үеийн одоо жишээ нь нэг хүнийг 100 хүнээр солиж боломгүй ийм сайхан найзууд байдаг. Тэгээд бид хэд бол бас их сайхан үерхэж, дотносож, аялж тийм ээ ингэж одоо тэтгэврийн насан дээр ирсэн ийм одоо ахмад насандаа хүрч ирсэн сайхан найзууд байна. Өнөөдөр төрсөн өдрөө тэмдэглэж байгаа дөрвөн сайхан найзынхаа урилгаар хүрэлцэн ирээд байна. Энэ найзуудтайгаа уулзахаараа яагаад ч юм бэ нэг л онгошоод байдаг тийм ээ. А тэгээд энэ найзуудтайгаа уулзсны дараа яагаад ч юм нэг л сайхан бие хөнгөрөөд нэг сайхан эрүүл болчдөг юм шиг санагдаад байдаг юм аа. Тийм учраас бидний сурагч үе их нандин түүнийгээ бид нар юугаар ч ордуулж чадахгүй. Тийм учраас бид нар одоо 60 гарцсан 60 дээрээ 60 насан дээрээ ирцэн жаргаад цэнгээд ингээд өөрсдийнхөө дураар бид хэд амьдарч байна. Энэ бол бид нарт үнэхээр гэгээлэг, үнэхээр сайхан үе. За тэгээд найз нартаа аз жаргал эрүүл энх сайн сайхныг хүсье. Тэгээ бүгдээр насан туршдаа дандаа гоё найзууд хэвээрээ үерхэлдээ өмнө ч тэгээ хамтдаа маш гоё дурсамжийг бүтээе, аялж бай. За нийгэм тусдаа маш олон сайхан үйл ажиллагаануудыг бас бүгдээрээ хийцгээе. Тэгээд үргэлж үерхэлдээ үнэнч байцгаая. Нараа дүүбэл өмсөж чи гайхаад байна Отгоо минь ээ. Чамайг шалгуул чамайг би дүүбэл өмссөн. Түрүүнээс дааж дараа эргэж байгаа гэсэн. Арай намхан болохоор чадаад байгаа байхгүй юу? За тэгээд 80-ад оны бид үеийн дурсамж гэх юм бол их их тэр үед бол спорт, урлагийн арга хэмжээ бас зөндөө л болдог. Тэр болгон бид нар сэтгэлээсээ л оролцдог. Нэг дуу сурах гэж бид нар бол ганцаараа сурна гэсэн ойлголт байхгүй. Анги хамт олноороо одоо дуулдаг. За тэгээд тэр үед бол бас нэг тийм. Бүх юм хаалттай тийм нийгэм байсан тий. Тэгээд нөгөө мандаж гардаг нар нь болвол тий манантайгаа хоёулаа хөө гэл. Тийм. Тэгээ тэр дуугаа дуулж байгаа багш нартаа загнуулаад ийм байсан үе бас бий тийм ээ. Тэгэхээр одоогийн энэ нийгэмтэй харьцуулахад бол бас юм бас өөр байна. Соёлтой ч юм уу, хөгжсөн ч юм уу, зарим нэг юм бүр биднээс илүү хэт давчихсан ч юм уу тийм ээ. Аа тэгээд одоо бас бидний үед бол толгоогоороо сэтгэдэг. Хэзээ ч бид нар тооны машин дээр тоо бодож үзээгүй байхгүй тийм ээ. А одоо бол бараг нэг дээр нэмэх нь 3 хэд вэ гэдгийг тооны машинд хийгээд байгаа. Тэгээ бидний үе бол гоё. Бид нар энэ үеэрээ 1960-ад онд төрсөн, 80-ад 70-ад онд нэгдүгээр ангид орсон, 80-ад онд төгссөн. А яг энэ үе бол бидний алтан үе. Гэхдээ бид нар энүүгээрээ хэзээ ч бахархаагүй. Би бол тэр нэг анги манай Нараа гээд байгаа. Тэгээд би дөрөв нэг анги. Тий, би дөрөв нэг анги. Нэг удаа Би ярьцаа. Сургууль ирээд тэгээ бүгд тэр. За Дэгэдээ маш баярлалаа. Хөөрхөн. За одоо чи бид нартай суугаад дуулна, хуурдна. Өө. Зэрэг ижил зэргээр стори хийх гэж байна. Одоо өсгөж өрөө тавьчих. Та хуурах шүү дээ. Сайн уу? Баярын мэнд хүргэе. Ажил сайн уу? Баярлалаа. Алдсан явж байна. Харин тийм ийм замбраагүй үн шүү дээ. Энэ газрыг надад очив. Миний алдсан шүү. Тэгээ чиний над цамц чинь ямар гоё цамц. Энэ яг Сая араа би ирсэн. Зүгээр шүү дээ. Сая аялж явж байхдаа Туркээс би 60 насны ой хийнэ гээд тэрс бодчихоод ийм цамц авсан байхгүй юу? Тэгээ нэг хар цамц авсан юм. Бас ард нь дандаа онгойхоо. Аймар гоё цамц. Секси. Тэгээ тэрийг өмсөхгүй яасан. Тэр өмсөж би арай тардалцсан байна. Аймар муу харагдаж. Тэгэхээр би өмсөөгүй. Амьдралдаа анх удаа дүүбл өмсөж үзэж байгаа гэнэ. Ингэж мингэж ингэж мингээ яваа. Энэ нөгөө чинь бишээ яваад. Сууцаа. За би та нарыг. За одоо ингэж хараа. Энэ босоо үгүй авч. Карапат авчихсан байна. За ингэж эндээс тэгэхээр Яа чи тав хаанаас олсон бэ? Энэ чамд зориулсан. Тэр гоош өөр хүн байгаа мó? Байхгүй шүү дээ. Чамаас өгсөн юм байгаа. Хоёр 9 аягалцсан. Хоёулаа миний За тэгээд өгсөн өгсөн. За одоо манай Эрдэнэ хүн Бас нэг Тэгээ Эрдэнэ чи монголоор ярина шүү. За би монголоор ярья. Аа ярихгүй шүү. Од. Аа ярихгүй шүү. За өнөөдрийн энэ сайхан өдрийг үнжин саатан хүлээсэн бүх найзууддаа их баярлалаа. Алс хол отгоод бидний төрсөн өдөрт янзын гоё бэлэг явуулсан маш их баярлалаа. Сюрприз байлаа. Чамдаа хайртай шүү гэж бидний 15 6 найзуудаас нь илэрхийлж байна. Баярлалаа Отгоодоо. Хайртай. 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 Одоо мандгай. За тэгээ бүгдээрээ эрүүл энх уртад. За цоглог найз минь аз жаргал хүсье. Айлтай шүү. Дарсыг бишээ юу лээ? Коньякийг өргөн барья. Би эхлээд ууя. Би эхлээд ууя. Ууч ууч. Тэгээ цаашаа явъя. За Мөстэй шүү наа чи гоё мөстэй. Мөсөн Хотод гох те. Одоо би найз нүүчээс боллоо шүү. За буяа Тэгээд дараа жил очихоо. Энэ хоёр найз руу ороод яах вэ? Буяа уучихсан буяагийн дараа ингэ яв. Манай Чи гайваа хичээл цааш. Хоёр удаа Сараа уугаарай. За найзуудаа маш их баярлалаа. Мөс хийж уугаарай, мөс хийж уугаарай. За манай найзууд бол ер нь сэтгэл зүрхээрээ нэгдсэн найзууд байгаа. А найзууд бол бүгдээрээ 1982 онд Завхан аймгийн элдв ажлын нэрэмжит 1-р 10 жилийн сургуулийг 1982 онд төгссөн. А тэгээд төгсөлдөөрөө бид нар баяр ёслолоо тэмдэглэдэг. Бас нэгэндээ тусалдаг ийм хамт олон байлаа. А тэгээ бид нар ер нь 17 18 оноос эхлээд гадаад дотоодын аялалд нэгдсэн тийм нэг одоо хүсэл зорилготой тийм найзууд нэгдсэн ийм одоо өнөөдөр бол бүсгүйчүүдийн бүлэг 60 тулаад төрсөн өдрөө тэмдэглэж байна. Өнөөдрийг бас намрын баяр гэж хэлж байна. Яг гэвэл намар төрсөн бүх найзууд маань төрсөн өдрөө өнөөдөр тэмдэглээд. Бид нар дөрвөн найзынхаа урилгаар ирээд намрын баяр дөрвөн найзынхаа төрсөн өдрийг ингээд хамтдаа тэмдэглэж байгаа. Бидний одоо нөгөө хүсэл сэтгэлээрээ нэгтгэсэн нэг юм бол аялал. Монгол эх орныхоо байгалийн үзэсгэлэнд биширч аялдаг, бас өвлийн хүйтэн цаг нэг дулаан газар шувуу болж очиод хэд хоночоод ирэх сонирхолтой. Ер нь ингээд бид нарыг нэгтгэж байгаа гол юм маань аялал байгаа. Ийм одоо бүлэг байна. Бид нар хүүхэд байхдаа бол одоо манай 10 жилийн сургууль бол 8 анги 10 дугаарыг төгссөн. За, аяллын бүлэг дотор бол анги болгоноос төлөөлөл байдаг. 10 А байна, Б байна, В байна, Г байна, Д байна, Е, Ё, Ж гээд 8 10 дугаар ангийг төгссөн дотроос одоо аялах, нэгдэх сонирхолтой хүсэл зорилгоороо нэгдсэн. Бид нар бол одоо 60 тулахаас өмнө бас зөндөө олон юмыг бүтээн байгууллаа, ажиллалаа, амьдралаа, үр ач нар маань том болж гэн. Ингээ бидний нэгдэх одоо өөрсдийнхөө төлөө амьдрах хүсэл зорилгоо нэгдсэн хамт олонтой байх тийм энэ бүх маань хүрэлтээд ер нь бол 10 жил болж байгаа. Бид нар зөндөө олон гадаад аялалд явсан, Монгол эх орныхоо зөндөө олон газар аялсан, Алтай таван буудлад аялсан, буйр нуурдаа хүртсэн байгаа. Хөвсгөлийн цэнхэр хязгаартаа хүртсэн байгаа. Гадаадд бол Европыг круизээр туулсан, Япон Шанхайд круизээр туулсан байна. Урагшаа бол ингээд одоо орчин орнуудад Малай, Сингапур хоёрын хооронд өөрсдөө ингээд нөгөө машинаар яваад явчихдаг тийм. Сонирхсон нэгтгэсэн юм маань ийм байгаа юм аа. Тэгээ зөндөө гадаад жишээ. Эми маань 11 ангийн хүүхэд байгаа. Тэгээ 11 ангид маань Улаастайгаас Дөрвөлжин сумаас нэгдсэн ийм одоо ангийн хүүхдүүд нэгдэж 11 ангийг бий болгосон. Тийм царайлаг дэлгүүхэн хүмүүсийн анги байгаа. Эми маань бас нөгөө аялах хоббитой байсан учраас ингээд Алсын Америкт суугаа ч гэсэн үсэрч ирээд бид нартайгаа нэгдчихдэг. Тийм ээ. Эх орондоо аялна уу, гадаадд аялна уу, аль нь ч нэгдчих бас хүсэл сонирхол сэтгэл нэг байсан учраас манай бүлэгт ингээд хамтраад бүгд ингээд хамтаараа ер нь бас зорилгоороо л нэгдсэн нэг найз маань байгаа. Бид нар ч одоо нэг төгсөлтийн 8 бүлгийн 380 орчим хүмүүсээс ингээд шигшигдээд үлдсэн найзууд, шигшигдээд биш нөгөө ингээд сонирхлоороо нэгдсэн найзууд ингээд байнга уулздаг, бие биенийгээ хүндэлдэг, тэгээд ингээд төрсөн өдрөө тэмдэглэдэг ийм найзууд байгаа. Тэгээд өнөөдөр бас нэг дөрвөн найзын минь төрсөн өдөр болоод ингээд бид нар уулзсан байгаа. Яг үе уулзсан бид нар нэг нас нь явж байгаа хүмүүст бас жоохон сонирхолтой гэх юм уу, эсвэл нөгөө ингээд нэг уулзмаар байдаг, би нэг хүсээд байдаг тийм өдөр юм байгаамаа. Тэгээ энэ өдөртөө ирсэндээ их баяртай байна, талархalтай байна. Яг гоо зүгээр 10 жилийн 8 төгссөн хүүхдээс нэг тухайн үедээ нэг хүүхэд байхдаа юмаа мэддэгээс одоо ингээд л үзэл бодлороо нэгдээд л нөгөө сонирхлоо нэгдээд л ингээд шигшигдээд ингээд цуглдсан найзууд байгаа шүү. Тэгээ найзуудын өнөөдөр бас нэг сайхан уулзалт болж байна. Баяртай байна. Тэгээ бүх найзууддаа эрүүл энх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Яаж юм бэ? Сэтгэл ханамжтай Яруу хаторно. Яаж юм бэ? Сэтгэл ханамжтай Яруу хаторно. За Эми болохоор 9 дугаар ангид Дөрвөлжингээс ирж байсан. Манай 10 Б ангийн охин. За нэг юм салааг эзэгтэй, бид нар чинь тэр чинь бүгдээрээ салааг эзэгтэй байсан шүү дээ. Нэг юм цагаан шар охин байдаг байсан. За тэгээд би болохоор нөгөө 10 А-д байсан. Тэгээд би ч их дуугүй хүүхэд байсан. Хүмүүстэй тэр болгоныг ингээ нөгөө их ярьдаггүй, их дотогшоо ахынхаа ангид орчихсон тийм хүүхэд байсан. За тэгээд 10 дугаар ангид төгсөөд бид нар бас нэг хаяа таараал мэндтэй устай өө чи тэр байна, энэ байна гээд яг ямар ч гэсэн би энийг аягүй сайн дотно мэддэг. А хааяа нэг найзуудаараа дамжуулж нөгөө гэр орноор нь бас ах дүү нарийнхэн дээр байсан газар нь орох ч юм уу тийм байсан. Тэгээ оюутан болоод ингээд төгсөө явцсан. Оюутныхаа үед хааяа таардаг. За тэгэл дараагаар би бас нэг хот мот руу шилжээд ингээ явцсан. Тэгээд тэр үеэс бас жоохон нэлээ ингээд нөгөө залуу байсан учраас амьдралаа хөөгөө явцсан. А нэг хэсэг бол бас бид нар нэг уулзалтаж чадаагүй байсан. За тэгээд нэлээ хэдэн жилийн өмнө харин дахиж таарад уулзалдаад, за тэрнээс хойш ингээд <clears throat> манай Монголд ирэхээрээ цуг ингээд бид нар чинь бас аялна, ийшээ тийшээ аялна. За би бас хүртэл Чикаго гэрт нь очиж тийм ээ сар ингээ байсан. За Чикагог бас үзсэн, гоё ингээ газруудаар явж намайг зөндөө их юм үзүүлсэн. За тэгээ би бол хүнд маш их тэгж талархаж чаддаг хүн. Одоо тэр юуг байнга л хэлдэг. Маш их одоо хүртэл би хэлье. Маш их талархдаг шүү. Тэр сайхан газрыг орныг үзүүлсэн тийм ээ. Амьдралын сайхан бас нэг орчныг мэдрүүлсэнд. Баярладаг. За, тэгээд саяын бас бид нарыг хүндлээд ийм сэтгэл гаргасан чинь маш их баярлалаа. Аймар гоё маск заяа Японы. Тэгээ Япон гэхээр л чанар үстэй те. Тий. Япон нөхөр явуулсан. За, Япон нөхрөөсөө больсон. За, ингээд нэг хүнд нэг мөхгүй гээд би зүгээр энийг ялсан шүү заяа. Юу харуул. Энэ зүгээр чихрээ. Зүгээр. Чихэр. Уг нь би нүн хар нүүрс авъя гэж чадаагүй байхгүй юу. За, тэгээд аюу. За, тэгээд нөгөө нэг харчууд хар сувдуудад эхлээд ингээд. Happy birthday to you. Ямар вэ? За, эхлээд харууддаа өгчээ. Энэ араа Японы цагаан алт гэж нэрлэгддэг маск. Аа, нүүрний маск юм байна. Хар сувд. Тог тасарсан байна. За, нүүрний маск хэмээн. Хар сувд. За. Thank you very much. Ямар азаар хар сувд болчихваа. Байж чи. Чи чи цагаан шүү, цагаан шүү. За. Thank you so much. Чамайг яаж ч одоо нөгөө юм яг тоогоор аваад ирсэн. Наадах чинь хар сувд одоо хууль. За, ингээ хар сувд. А тэгээд энэ маскны цагаан нар энэ маскны ид шидийг би нөгөө бүсгүйчээд. Зүүд дээрээ тавьчих. За баярлалаа. Цагаан сувдныхан. Хар сувд. Хөөе буяа үлдчихлээ шүү дээ өшөө хар сувд. А тийм. Ноёоч үлдсэн. Ноёч цагаан цагаан. За чи байхгүй. За энэ маск бас Японы. Тэгээ нөгөө нэг ахаа X мэкстэй хөгшрөлтийн эсрэг мэдэхгүй. Одоо эдний энэ шидийг бол би мэдэхгүй. Гэхдээ тайлбарыг Цагаан хөгшөрөхгүй юм байна. За баярлалаа. За чихний эцэг ямар ч байсан. За энэ дотроо долоон маск байгаа. Ховрын идчих. Буяа харынхаас долоо юм уу ажиллах шүү. Юу яасан байхгүй юу? Уг нь нөгөө дандаа ижлийг авъя гэсэн чинь Арай энэ нь хүрээгүй байхгүй. Яг гоё яг гоё шүү дээ. Би одоо цагаан дараа нь харийнхаа аваад. Бичлэг хийж юм уу? Энэ бол цагаан шүү. Цагаан энэ би авна шүү. Бичээгүй юм шиг. За ингээд ер нь бол За маань шиг. Энэ тэгээд оюунлаг, мэдлэгтэй, мэргэжилтэй, сайхан найздаа талархаа. Мэдлэг гэж мэнгээл бол хүрээгүй газар, очоогүй газар юу ч байхгүй. Энэ найздаа талархаа баяр хүлээн миний дэлгүүрээс 500 мянган төгрөгийн үнэ бүхий хувцас. За бид нар ч болохоор юу штэ жилдээ нэгээс хоёр аялал хийдэг. Ер нь зайшгүй. Зундаа болохоор бид нар дандаа Монголынхаа сайхан үзэсгэлэнт газруудаар за 25-аас бараг 40 хүн аялдаг. Жил болгон аялдаг, төлөвлөгөөгөө эрт зохиодог. За гадаадын аялал гэвэл за бид нар чинь саяхан бид нар Европын Шенгений орнуудаар аялаад ирлээ. 10 гаруй газруудаар тийм ээ. Круиз аяллаар ингээ 8 л аялаад ирлээ. За өмнө нь бид нар Отгоо бид нар юу жуулчингаар бас Япон аялж исэн. За тэрний бас дараагийн жил нь болохоор Шанхайгаас эхэлдэг круиз аяллаар аялж исэн. За тэгээд найз нөхдөөрөө бид нар Вьетнам, одоо юу гэдгийг Тайланд, за тэгээд маш олон газруудаар аялсан. За тэгээ аялах маш дуртай. Тэгээд насан туршдаа одоо ерөөс бүгд л аялъя гэж бодож байгаа. Одоо бид нар хийх юмаа хангалттай сайн хийсэн, тийм ээ. Тийм учраас одоо бид нар ертөнцтэй танилцах, хорвоо дэлхийн ертөнцийн сайн сайхан юу байдгийг тийм ээ бүгдийг мэдрий гоё аялж явцгаая л гэж яриад байгаа. Дөрөв охинтой. Би уусаа чиний цаавал хоёр. Энэ гурав хэд. Би уцаа барьж орж ирсэн байна. Залгачаач. Олон болсон. Хой, та хоёр хамт олон хоёр юм аа. Хой. Оо, харуулнаа юм бэ? Байна. Яагаад ч юм? За. А бүр тэгээд ийм гоё юутай юм. Чи пиво дарагдсан шүү дээ. Ийм жакка хөшин амар таваа яа яа гэж байгаа. Байгаараа сүлий цаараа яа. За чи юу руу хаашаа явах вэ? Уулзахгүй удвал би санадаг уул шиг сайхан нөхөд гэж байдаг. Нарган хөгжөөнтэй хааяа уулзахаар нартын амьдрал уужимхан болдог. Нарган хөгжөөнтэй хааяа уулзахаар нартын амьдрал уужимхан болдог. Сураггүй удвал сэтгэл хумддаа суурах шиг гэгээтэй нөхөд гэж байдаг. Бараа бараандаа амьдарч явахаар бадмаар орчлон хайрламаар болдгоо. Зүдэрхийн цагт зовлон хуваалцаа, зүрхний хэдэн анд минь ээ. Азийн орчлон жаргал хуваалцаа, амьдралын алтан нөхөд.